Нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хуулийн өөрчлөлтөөр Улаанбаатар хот нь бонд гаргаж мөнгө босгох эрхтэй болж байгаа. За ингэснээр урд нь зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтад тааруулан ажилладаг байсан бол одоо томоохон бүтээн байгуулалтад шаардлагадах хөрөнгийг гадаад дотоодын зах зээл дээрээс босгох боломжтой болжээ. Эхний ээлжинд хотын төвжирэл болон төлөвлөлийг сааруулах хүрээнд 1:80 төгрөгийг бондыг засгийн газрын баталгаатайгаар гаргахаар төлөвлөж байгаа юм байна. За энэ сэдвэр манай сэтгүүлч нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сомьёзраас тодруулсан ярилцлагыг авсан. Банкны нийслэлийн эрхцөөн байдлын тухай хууль одоо 2022 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэн үүнтэй холбоотойгоор бол хот бол төсөв санхүүгийн хувьд харьцангуй бие даач улсын төсөвт хураалгачдаг байсан тэр одоо хөрөнгө оруулалтынхаа зардлыг өөртөө захиран зарцуулах тодорхой эрхтэй болж байна. Нөгөө талаараа бонд гарах эрхтэй болж байна тийм үү. Тэгэхээр ирэх жилийн хувьд бол нийслэл хотын хувьд бол 1:80 төгрөгийн бонд гаргахаар олон улсын байгууллагуудад ярьж ингэж болох уу? Энэ дээр засгийн газрын зүгээс ямар дэмжлэг үзүүлэх юм? За олон улсын байгууллагуудтай бол яриад эхэлсэн байгаа. Ер нь төв банктайгаас бас ярьж байгаа. Ер нь энэ олон улсын төвшинд гадаа дотоод бонд гаргахад сангийн хам төв банкны оролцоо бол маш чухал байдаг. Ер нь Монгол банк бол гадаад зах зээл дээр бонд гаргахад бас их тийм манлайлж лид хийж явдаг, сангийн хам ч гэсэн явдаг. Тэр энэ хоёр санхүүгийн нэг нь төсвийн бодлого барьж байгаа, нэг нь мөнгөний бодлого барьж байгаа хоёр байгууллагатайгаа бол хотвол одоо маш нэгт ажиллах хэрэгтэй гэдэг ийм байр суурины үүднээс бол дээрх одоо үлдэж байгаа удирдлагуудтай бол олон төвшөнд бол одоо бид нар мэдээлэл хоорондоо солилцож бодлогын төвшөнд асуудлаа явуулахар бол ярилцаад ингээ хойлголцсон төвшин болсон нэгэн дээд төвшөнд явж байгаа. Бондын хувьд ер нь хэр хэмжээний хүүтэй байх вэ? Ямар хугацаатай байх вэ? Ер нь яг зөвхөн төв банкны зүгээс эхний ээлжинд бол 1:80 хүртэлх хэмжээний бонд гаргах юм одоо зорилго тавьж байгаа. Мэдээж одоо шинэ орон сууцны бодлого дээр одоо ямар хэмжээний ачаалл ирэх үү, хэдийн хэмжээний их үсүүрээр бид нар одоо орон сууцныхаа одоо бодлогыг дэмжих үү гэдэг ийм тооцооллыг бол яг хариуцж байгаа барилга хотлуулалт хариуцсан орлогчдоор үлс ангидагтад ингээд явж байгаа. Ер нь бол миний харж байгаа үндсэг бол яг төсөөл төлөвлөгөө бол 1:80-ийн одоо төлөвлөгөө тавьчихсан. Тэндээс бид нэр 300 шавж болон 500 шавж болно. Тухайн зах зээл чарлахтай байгаа суур одоо боломжтой гэдэг өөрсдийнхөө бас нэг ачаад авах юм юу байна штэ. Даацсан штэ. Тэрэндээ тааруулж эдийн засгтайгаа уялдуулж одоо дээрх бондны их ус үрдээр бол бид ажиллана. Ер нь бол гадаад талдаа бол олон улсын санхүүгийн байгууллага корпорац буюу одоо IFC бол нэлээд тийм өндөр ихтгэл үнэмшилтэйгээр бидэртэй ажиллах юм гэрээ бол зурсан. Тэгээд олон улсын төвшөнд түрүүний миний хэлсэн Улаанбаатар хотын нэг төрөнгөө үнэлгээ магадгүй одоо бид нар бол нэг 3-4 тэрбум долларын үнэлгээтэй хотын одоо нийт төрөнгөө үнэлгээ өрстэй хийсэн. Гэхдээ маг зүгээр гадныхан ороод ирэхэд бол нэг 10 тэрбум доллар юм уу 8 тэрбум байх юм уу одоо бас хэлж мэдэхгүй нь л үнэлгээ бол өөр гарна. Тэр үнэлгээ гэдэг бол өөрөө хотын зээлч зэрэглэлийг тогтооно. Рейтинг тогтооно. Тэгээ энэ дээр одоо Улаанбаатар хот бол хэд байхын зүгээр яг сангийн яам улсын одоо зээлч зэрэглэлтэй тэнцүү хэмжээнд одоо гарахыг бол үгүйсэхгүй. Гэхдээ хотын эдийн засаг бол өөрөө нэг уул урхай бол бусад зүйлүүдэд үл хамаарсан. Учираас би үнэлгээ бас нэгэн дээгүүр гарах бол гэдэг зүгээр хүлээлт байгаа. Гэхдээ бодит нөхцөл байдал дээр яах нь мэдэхгүй. Бонд гаргаснаар одоо энэ гаргасан бондынхоо зарцуулалтыг ер нь чухам юун зарцуулах гэдэг асуудал байна л да. Зөвхөн аж ахуйн хүрээнд зарцуулах уу эсвэл төсөв хөрөнгөний хэмжээнд? Зохицуулалтаар л явах хэрэгтэй. Ялангуяа одоо орон сууцны бодлого, орон сууцны одоо энэ бодлогыг дэмжих, залуус 1-2 хороолыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд эргэн төлөгдөх, ипотекийн одоо 6% зээл ч юм уу өөр одоо хэдүүлэн 6% зээлүүдэд хамруулах юм зохицуулалтыг бид нар бол сийн төвгөр одоо хөшүүрэг хийж зах зээл дээр борлуулах борлуулалтын бие хэмжээг харж иж одоо бас дэмжлэг үзүүлж явах нэг бодлого байгаа. Хоёрдугаар зүйл мэдээж тээвэр логистик дээр байна. Иргэн төлөвлөх нөхцөл сайтай, өөрөө бизнесийн модель загвар сайтай. Ийм одоо төслүүд дээр бол бид нэр бонд гаргаж одоо зайлшгүй шаардлага байна гэж. Ер нь бол тээвэр логистикийн томоохон төвүүд одоо Улаанбаатар хотоос гадагшилж иж ялангуяа дагуулгуудын ойролцоо баруун за налахын бүсийн арионд одоо зүүн талын одоо тээвэр логистикийн терминалууд гарч иж түүнээс одоо төвжирэлтэй болон холбогдох одоо хөдөө орнтгаас ирж байгаа бусад одоо бараа бүтээгт хүнийг одоо юу гарна бөөнөр нь худалдаа авах ийм цэгүүдийг нээснээр Улаанбаатар хотын төвжирлийг бас бууруулах бас том алхам болно гэж харж байгаа. Нарантуул зах дээр ихт бол маш их төвжирэл бий болдог тэр ариун тэр бүсэд. Тэгэхээр энэ нэчлэн ер нь бол энэ явуулаад байгаа бодлого бол ерөөсөө л төвлөрлийг задлах төвжирлийг бууруулах ажлын хүрээнд хийгдэх хөрөнгө оруулалтын дэмжлэг үзүүлэх за мөн хотын хөгжлийг тэлэх ялангуяа хүн амын нэгтршил
сэргэжилттэй холбоотой бодлогыг төлхөө явуулж ийж өнөөдөр Улаанбаатар хотын энэ дөгжилттэй холбоотой тулгуурч байгаа асуудлуудын нэг их хэсгийг шийднэ гэж харж байгаа. Тийм учраас орон сууц болон тээвэр логистик эргэн төлөвлөгдөх чадвартай төслүүд төрөл бүр нь бонд гаргахад бол айхын байхгүй. А зүгээр зам бариад ч юм уу дэд үзсээрээд ингэчлэр зогсчдаг учраас эргээд хот хөрөө асуудалд орох учраас энийг бид нар бүр урт хугацааны тэр 30 40 жилийн хугацаатай хөгжлийн бонд гаргаж ийж хотын орлогыг нэмэгдүүлэх цаашлаад хотын одоо энэ үйлчлэгээний чанар хүртээ хэмжээг бас нэмэгдүүлэх. За энийг дагаад нөгөө татварын асуудлууд угаасаа эргэтэн. Тэгэхээр орон сууцны дээр тий бий бол орон сууцны дээр дотооддоо бол нэг 5-6 жилийн хугацаатай хүүхэд мэдээж одоо төв банкны гаргаж байгаа хүүгээр одоо гаргана. За олон улсын төвшөнд бол цааны хилдэг IFC-тэй бас суугаад Улаанбаатар хотын хөрөнгийн үнэлгээ хийх. За мөн олон улсын төвшөнд одоо хүлэн зөвшөөрөгдсөн BWC ч мөн KPMG видео гэсэн томоохон компаниудаар бид нэр хөрөнгийн үнэлгээгээ бас хийлгээд ингээд олон улс хүлэн зөвшөөрөгдсөн тийм зээлч зэрэглэлээ тогтоох рейтингээ тогтоож авч иж олон улс руу гарах ийм чиглэлтэй байгаа. Тэгтэл бол нэгдүгүй хийх ажлууд их байгаа. Тэгжөөж ер нь бол хотуудын дэлхийн том хотууд бүгдээрээ л бондоор явдаг. 30 жил 40 жилийн хугацаатай бондоор явдаг. 5-10 тэрбум долларын 30 40 тэрбум долларын их үсрүүдийг урт хугацаанта хүү багтаа их үсрүүдэд зогсуулж явдаг. Хот ч гэсэн манай хот ч гэсэн энэ хөгжлийн одоо загвараар явах хэрэгтэй гэж би харж байгаа. Тийм учраас одоо суур бэлтгэлүүдээс базаж хангаж өгсдөө нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль, Монгол улсын засаг захиргааны засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль гэдэг хоёр гол хууль ч батлагдсан байна. Тэгэхээр Улаанбаатар хот гүхэндээ анхудаа хуулиндээ суусан дүрмтэй хуулиндээ суусан стандарттай болж өгч байгаа. Улаанбаатар хотын иргэнл ав хотын төв талбай дээр хүн төгнөөр бие засдгуул байх. Тийм бол одоо цааштай бол одоо тийм хатуу зохицуултууд орж ирнэ. Тэгэхээр хотын соёл гэж үе. Хотын иргэн байхын тулд ямар ямар дүрм стандартыг мөрдөх ёстой, ямар соёлтой байх ёстой, бэ яаж авчих ёстой юм гээд. Энэ бичлэн зүйлүүдийг мэдээж хотын иргэдээ санал авсан үндсэн дээр нийслэлийн иргэдийн хурлын чуулганаар оруулж батлна. Тэгээ Улаанбаатар хот маань бол цааштай энэ төрийн санхүүгийн реформыг хийх ёстой гэж шарж байгаа. Хот өөрөө бие даасан эдийн засаг болох ёстой. Тэгэхээр үнэхээр одоо бидний зах зээл төрөвч нэмгэн байгаа. Төсөв одоо бас нэг тийм төдийлөн нартмынхаа хүсэж байгаа хүлээлтэнд хүрч чадахгүй байгаа учраас бид нар бол хэмнэлтийн горим зөв оновчтой шийдэл рүү ихний хэлцэнд орж ийж түүгээрээ дамжуулж хотынхаа одоо энэ тулгамж байгаа асуудлыг шийдэж ийж энэний дараагаар одоо хотын эдийн засгийг хөдөлгөх одоо хөрөнгө санхүү мөнгөний одоо боломжуудыг өшөө илэрхийлж болох гүшүү одоо бас хөрөнгөлтийн санг одоо бий болох юм бол сүрүүдэ бид нар бол хийх ёстой гэж харж байна. Ер нь бол 20 оны одоо төсвийг ингээ харж байгаа хотын одоо нийслэлээс одоо хөргүүл сангийн ямар хөргүүлсэн ерөн зарлага бол 20 онд бол 225 тэрбум. За сая 21 онд бол 1.89 тэрбум. За 22 оны төсвөөр бол бид 1.966 тэрбум төгрөгийн одоо зарлагыг бол одоо хөргүүлсэн. Тэгэхээр зардал талаасаа бол сангийн ямар танаад ороод ирдэг. Тэгээ энэ жилийн төсвөөр бол ер нь хотын зардлын асуудлыг бол 1.60 орчим тэрбум төгрөгөөр орлогыг бид нэг их 80 гээд ер нь орлого зардал хоёр нэг баланслсан ийм тохиолдлоор одоо улсын төсөвтөр бол хотын төсөв явж байгаа. Тэгээд сүүлийн 5 жилд бол одоо хотын төсөв бол нэг бараг 40-50% нэмэгдсэн байгаа харагдаад байна л да. Тийм үү. Тэгэхээр энэ хэрээр бас ингэж байгаа ачаал байна. Ер нь бол хотын төсөв цааштайч нэмэгдэж байна. Нэмэгдэх ёстой. Ер нь Улаанбаатар хотын төсөв бол бид нар энэ сая 539 мянган ард иргэдийн одоо эрүүл аюулгүй байх орчныг бүрдүүлэх үүрэг хүлээсэн хот нийтийн ажхуйн үйлчлэгийг одоо хамруулсан маш их ажил байгаа шүү дээ. Одоо энэ хогны машинууд, цэвэрлэгээний машинууд, за тэгэл нийтийн тээврийн автобусууд, такси үйлчлэгээ гэдэг. Хүний амьдралтай холбоотой, өдөр тутмын одоо хэрэглээтэй холбоотой зүйлүүд манай хоттоос харшгүй холбоотой учраас хотын төсвийг бид нар бол хангалттай тавьж өгөх ёстой гэдэг юм байр суурь байна. Тэгэхээр одоо урд нь бол хот олсон бүх орлогоо ингээд усад хураалгачдаг гэсэн бол эрэх жилээс эхлээд анх удаагаа өөртөө захиран зарцуулах чинь. За яг ингээд 420 тэрбум төгрөгийг төгжрөл зориулаад үлдчихлээ. А бусад одоо та нар орлогоо бас авч үлдээд бусад хөрөнгө оруулалтад зарцуулах юм боломж байна уу? За Улаанбаатар хотод бол газар чиглэлтэн дээртэй холбоотой бас нөлөөлгөө зардал мөнгөний их үсвэр бас яригддаг. Ер нь бол газрын албан болон дүүргийн газрын албауд за хөрөнгө оруулалт хот уул хөгжлийн газар гээд голоохон гол одоо хотын зүрх болсон байгууллагуудаас ирдэг санал бол 620 тэрбум төгрөгийн их үсрээр газар шилжүүлэлт зайлшгүй хийгдэх ёстой гэдэг юм. Тооцоо судлахад тоо. Тэгэхээр бид бол нэг жилд үсрээл 50 тэрбум төгрөгийн одоо газар шилжүүлэлтэн дээр хамгийн дээд талд тавьж ирсэн. Өнгөрсөн онд ч одоо бараг 5 тэрбум төгрөг лээ шээ.
Тэгэхээр Улаанбаатар хотын газар чөлөөлөлтөнд холбоотой нөхөө олгуурийн холбоотой энэ их хүүсрүү зайлшгүй одоо бас тавигдах хэвээр нэг их хүүсэл мөн. Тэгэхээр газар чөлөөлтгүйгээр бол хотын ажил цааштай бол явахгүй. Тэгэхээр газар чөлөөлтөн дээр бид нар бол сангалтай дүнг тавих ийм асуудлыгс бодож байна. Ер нь нийслэл Улаанбаатар хотын төсөв 12 сарын 5-ны дотор бид нар бас хэлэлцээ батлах хэвээр. Тэгэхээр бид нар орлогын төлөвлөгөөний биелэлтийг одоо өмнөх судалгааны дээр суурилж бас за мэрэгжлийн одоо тэр байгууллагуудаа бас ярилцчихж ер нь орлогоо одоо бас яг хэд дээр төлөвлөхүү гэдгээ нийслэлийн төсөв хэлэлцүүлэхээр нэлээд наривчлалтайгаар маш тодорхой болгож одоо бас ярина. Тэр үед энэ олон улсын санхүү банк санхүүгийн байгууллагуудтай ярьсан ажлууд маань ч гэсэн бараг жигдрээд гараад ирэх байх. Тэгэхээр тэр үед бол мэдээж ард иргэдтэй за холбогдох одоо улсуудтай бол хэд мэдээллийн одоо байгууллагад дамжчихвал мэдээлэл тогтмол өгч явна. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийг сайжруулах асуудал бол дан ганц улсын төсөв биш бас нийслэлийн хөрөнгө оруулалтаар шийдэгдэх асуудал. Ирэх жилийн хувьд ер нь хичнээн сургууль цэцэрлэгийг шинээр барих уу, хөрөнгө оруулалт ер нь хэр туссан бэ? За, ер нь яг зөвхөн 420 тэрбум төгрөгийн их үсвэр дотор бол тодорхой сургууль цэцэрлэгийн асуудлууд бол байгаа. Ялангуяа Баян зүрх дүүрэг дээр нэлээдгүй байсан. За, Сонгоны хархан дүүрэг бол хайрцангу бусад дүүргүүдийг одоо сургууль цэцэрлэг нь бас нэлээд боломжтой болсон байгаа. За, Хаанул дүүрэг дээр бас нэг тодорхой сургууль цэцэрлэг асуудал эргэж байгаа. Ялангуяа Яармаг Хурдын Рабит одоо хотхны ойролцоо Хүнүү хороол за мөн Наашир тавны тэр хавирууд сургууль цэцэрлэг нэлээд бас эргэж байгаа. Тэгэхээр энийг болохоор нөгөө дүүргийн удирдлагууд одоо нийслэлийн төсөв хэлэлцгээс өмнө саналуудаа эрүүлж байгаа. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд одоо бид нар ямар хэмжээний хэдийн хэмжээний сургууль цэцэрлэгүүд одоо эхний хэлцэнд баригдах уу гэдэг яг статистик тоо бол улсын төсөв батлагдсны дараагаар бид нэр сууч хэлэлцээд тэгэл олон түмэнд бас нийлэлтээр мэдээлэл түргэх юм болгоод байна.